За сайн байцгаана уу? Сайхан үлцгэж байна уу? Нэлээ өнтөө үйл болж явах шиг байна. За бид нар энэ Хөх Монголын Хөхтөг гэдэг аянаа эхлүүлээд 21 аймгаар тойрно одоо 10 дахь аймаг дээр ирж байна. Өнөөдөр Завхан аймаг тэгээ цаашлаад Говийн 3 аймаг зүүн аймагуудаараа явнаа. Тэгээд ард түмэн бол сайхан хүлээж авч байна. Бид нар нэг юмыг ойлгосон баг. За энд юу хамаарахгүй лээ? Нам хамаарахгүй. Ягаад гэвэл Хөх Монголын Хөхтөг гэдэг маань бид нар хүчрхэг байхдаа мөнх хөх тэнгэрээрээ бэлэгдсэн туган дээрээ цагаан шонхортойгоор дэлхийн талыг эзэлж явж байсан энэ хөх тугийг бид нар нэрлээд явж байгаа. Тийм учраас энд бүх монголчууд хамаарнаа. Зүг. За баярлалаа. 1989 онд Монголын Ардчсан холбоо байгуулагдаад Ардчсан холбоо энэ Хөхтөгаа өөрийн талбай болгосон. Энд манай Ардчсан холбооныхон зөндөө сууж байна. Ингээд соёнбоо байрлуулад энэ Хөхтөгийг бид нар ингээд өргөжлүүлээд явж байгаамаа. Яагаад гэвэл энэ 3 сая гаруй монголчуудын эрх ашигыг ирээдүг бид ярьж хэлж ойлгуулах гэж хичээж байгаамаа. Яагаад вэ гэвэл Монгол улсын их хуралд төрийн төшөө байсан, сайд байсан ийм хүмүүс газар нутгийг баялагтай гадныхантай эзэмших маш олон удаагийн оролдлогууд энэ 35 жилд гарлаа. Сая манайхан маш тодорхой ярьлаа. 100 жилээр баялгаа өгөх гэж байна, 100 жилээр газраа өгөх гэж байна. Хамгийн сүүлд 280 мянган гадны ажил хүчийг ямарч квотгүйгээр оруулж ирэхээр хууль өргөн барьжээ. Болсон явдал. Манай эртний өмнөх гэдэг юм яриаггүй. Саяхан болсон явдлыг бид нар одоо та бүхэнд дуулахгүй юм бол хизээ дуулах вэ? Дэмжиж гэнэ үү? За. Сая манай Ганбаатар хэллээ. Сонгуул болоод 6-7 сар болж байгаа. 24 оны 6 сарын 28-нд сонгуул дууссан. 126 гишүүнтэй болсон. 68 гишүүн Монгол Ардын намаас 42 гишүүн арчилсан намаас сонгогдсон. За ингээ хамтарсан засаг бай. Одоо бидний ярьж байгаа за жоохон чимээг байгаарай. Маш чухал юм ярьж байгаа шүү. Бидний ярьж байгаа зүйл одоо санал авах гэж байгаа биш. Сонгуул болоогүй, болцсон. Ягаад гэвэл өнөөдөр манай монголчууд иргэд маань улс төрчдөд итгэхэ байсан. Сонгуулийн үеэр амлдаг, мөнгө тараадаг. Энэ мөнгө хаанаас орж ирж байгаа? Нөгөө баялагын мөнгө шүү дээ. Та нарын мөнгө шүү дээ. Энэ баялагаар санал худалдаж аваад сонгуул болохоо болцсон. Бидний 35 жилийн өмнө мөрөөджсэн, арчилсан сонгуул, арчилсан улс биш болсон. Санал худалдаж авдаг болцсон. Яагаад гэвэл иргэд маань ядуу байна. Ядуу болгоцсон байна. Өртөө болгоцсон байна. Өвчтөө болгоцсон байна. Ингээд сонгуул саналыг худалдаж аваад тахаар чинь арчилсан улс биш үсттэй. Энийг анхааруулах гэж бид нэр энэ баялгаа 1992 онд үндсэн хуулиндаа арчилсан анхны үндсэн хуулиндаа газрын доорх баялаг ард түмний өмчөө гэд айл тэртээ 33 жилийн өмнө арчилсан үндсэн хуулиндаа бид нар заасан. Үндсэн хууль хэрэгжих ёстой юу? Ёстой. За шинэ юм биш. Дараа нь дахиад анхаараарай. 2007 онд улсын хурлын дарга нямдорж цэндийн нямдорж байхдаа улсын хурлаар энэ 55 ордыг стратегийн орд муу гэж заасан. 18 жилийн өмнө. За 2 юм тогтов. 92 оны үндсэн хууль, 2007 оны улсын хурлын тогтоол. Нэг нь 33 жил болсон байна, нэг нь 18 жил болсон байна.
Бид нар энийг мэдэхгүй байна. Энийг чинь мэдэхгүйгийн далимдуулаад энэ улс төрд гарсан мэдээлэлд ойрхон байгаа хүмүүс чинь энэ 18 жилийн хугацаанд энэ стратеги ордыг чинь нэг нэгээр нь суулж аваад байна. Таван толгойн бүлэг орд гэж байсан. Ухаан хотыг суглаад авцсан. Цагаан суурах гэж маш том зэсийн орд суглаад авцсан. Тэгэхээр одоо бид нэгдээд энийг алгын чинээ цаасыг бөглөөд дөрөвнөө дээр 100 жилээр газрыг өгөхөд 100 мянган хүн маш богино хугацаанд санд нэгдээд тэр хуулийг түр зогсоосон шиг бид нэр энэ баялагийнхаа 55 стратегийн ордыг өөрийн болгож авах алхмаа их хуралд өргөн барья гэж явж байгаа байхгүй. За ингээд яриад эхлэхээр нөгөө баялагын эзэд чинь юу вэ? Мөнгө байна, эрх мэдэл байна. Хэвлэл мэдээлэл байна. Бид нар лөө ингээд хэлэхгүйгээр ингээд дайрч байгаа. Одоо энэ Ганбаатар гэдэг хүнтэй би 20 жил нөхөрлөж байна. Энэ мөнгө баясгалан гэдэг хүнтэй бас 20 жил нөхөрлөж байна. 2004 оноос хойш жаргал сайхантай Баянгор аймгийн засаг дарга тэгээд одоо улсын хурлын гишүүн болсон. Энэ шижиргээд арьдсан холбооны залуучуудын дарга 16 наснаад арьдсан холбоонд элсэжсэн. Ингээд 20 жил бид нар яг үзэл бодлороо нэгдээд явж байгаа. Яагаад энийг ярьж байгаа нэхээр бид нар өчигдөр их оронч болчихоогүй. 20 жил энэ үзэл бодол дээрээ ингээд яв. Ганбаатар бол тод жишээ та нар мэдж байгаа. Оюу толгой дээр ганцаараа л хөдөлж ирсэн. Ганцаараа л босч ирсэн. Оюу толгойгоо бид нар алдсан шүү дээ. Монголчууд ашиггүй шүү дээ. Ашиггүй гэрээ хийдсэн шүү дээ. Дараа нь 5 толгой орж ирсэн. Гэхдээ 100 жилээр гэдэг чи ухаал аваа гараа явчих. 100 жилийн дараа юу үлдэх юм? Тэгээ өнөөдөр бид бас ингэж яриад явж байгаа. Би Монгол улсын ерөнхийлөгч байсан. Их хурл 4 удаа гарсан. Энэ том газар орноос сонгогдож байгаа энэ их хурлын гишүүд бүх аймаг сумдаараа дойрч явмаар юм байлээ. Яагаад? Говийн аймагаас сонгогдож байгаа гишүүн хангаан асуудлыг мэдэхгүй. Хангаан аймагаас сонгогдож байгаа гишүүн говийн асуудлыг мэдэхгүй. Цөлжилтийг ойлгохгүй. Баруун аймагаас сонгогдож байгаа гишүүн Зөв аймгийг ойлгох. Энэ чинь маш том газар нутагтай байхгүй. Тэгээд улсын хурал дээр энэ асуудал яригддаг. Цөлжилтийг ярина хангаан ойлгохгүй. Зөв аймаг дээр Доронтын Тамсгийн нефт боловсруулах одоо дүүгийн нефт зөөгд байгааг ойлгохгүй баруун аймгийнх. Ингэж тойрч үзчихээж эн чинь аймаг болгон хоорондоо өөр заншилтай, өөр асуудалтай. Сум бодон тэр байдаг хаяа сумууд өөр асуудалтай байдаг шин. Энийг ойлгож тэр 126 гишүүн Монгол улсын тэр парламент дээр шийдвэр гаргадаг болмоор байна лээ. Би тэгсэн. Тэр нэг хэдхэн хүн гарч ирэл үн ч юм уу бодлоо ч юм уу яриад байдаг сонгуулийн үеэр баах юм амлдаг. Тэгээ одоо бид нар яагаад юм ядуу гэж байгаа. Сая манай жаргал сайхан ярьж байна. Энэ хүн үрд тэгэлсэн гэж намайг ярьж. Би тэглээгүй байхгүй. Өнөөдрийн бидний яриад байгаа энэ стратегийн орд гэдгээс орохгүйгээр Дундгов аймгийн одоо Дундгов аймгийн 3 сайхан гэж суманд байдаг салхитын мөнгөний орд гэж. Тэр кофего төр зогсчих. Салхитын мөнгөний орд маш анхааралтай сонсороо манайхан. Төр зогсчих. Салхитын мөнгөний орд Дундгов аймгийн энэ 55 ордод ордгүй. Энэ жижигхэн ордоор бүх ахмадуудынхаа 6 сая хүртэлх төгрөгийг дарж болох загварыг үзүүлсэн. Загвар байхгүй юу? Тэгээд би ерөнхийлөгч байсан. Ерөнхий сайд нь хүрэлцэх байсан засгийн газрын тэргүүн. Одоогийн ерөнхий сайдын чинь оюун эрдэнэ хэрэг эрхлэх газрын дарга байсан. Одоо ерөнхийлөгчийн тамгын газрын дарга байж байгаа Зандан шатар улсын хурлын дарга байсан. Бид нар бүгд өөр намууд. Гэхдээ
баялагийг ард түмэндээ нам харгалзахгүйгээр улсын хурлаар хууль батлуулаад энэ ордоор барьцаалж ахмадуудынхаа өрийг тэгэлсэн. Загвар. Тийм учраас нам харгалзахгүйгээр бид нар энэ хөх дугийнхаа доор улс төрчид нэгдэх юм бол байдгүй юмыг хийж чаднаа гэж л ойлгуулах гэж ингэж тойрч яваамаа. За. Тэр ордын түүхийг ярив. Тэр ордын түүх маш анхааралтай сонсоорой. Тэр ордын эзэн хэн байсан? Хоёр хятад байсан. Мөнх баясгалан бид хоёр синегээр ярилцлага хийжсэн. Ван Ян гэж хоёр хятад байсан. Синегээр бид хоёр ярилцлага хийжсэн ийм орд байна гэх. Энэ хоёр хятад нь азар хоорондоо хэрэлдээд үзэлцээд бие биенийхээ шүүхт өгөөд зодтолтоод Монгол улсын шүүхт хандсан. Миний орд, тэрний орд гэж. Бидний баялагийг хоёр хятад орж ирээд хоорондоо булаацалдсан байжтай монголчуудаа. Инээдэн биш шүү. Инээдэн биш. Бидний газар нутаг дээр хоёр хятад иргэн орж ирээд тэгээд дугаа цусалж чадахгүй хоорондоо хэрэлдээд Монгол улсын шүүхийг хоёр талаасаа худалдаж аваад Монгол улсын цагдаа генерал байсан хүнийг худалдаж аваад эдийн засгийн цагдаа шүүх хоёрыг хоёр талаасаа авилгалтсан байна. Ингээд авилгалтай тэмцэх газар араас нь энэ ажил дээр мөрдлөг хийгээд бүх зүйлийг баримтжуулаад та бүхэн санаж байгаа бол 16 шүүгчийн эрхийг төдөлжүүлж санаж байна уу? Энэ ордтой холбоотой байхгүй. Ийм жишээ бидний доор байна. Бидний нүдэн доор, бидний газар доор байна. Тэр ордыг авч өгсөн хүмүүс нь дахиад нөгөө улс төрчд. Ингээ мөрдлөг явуулсан нэг зайлуул нэг эмэгтэй шүүгч байсан. Тэр нөгөө хоригдж байгаад өөрийгөө боомлцсон ш санаж байна уу? Эн чинь энтэй холбоотой байхгүй юу? Тэгээд тэр өнөөдөр яриад байгаа шүүх засаглал ийм байна гэдэг чинь ерөөсөө ийм юмтай холбоотой. Тэгээд үндэсний аюулгүй байдлын зөвлөл дээр энэ мөрдлөгийн ажиллагаануудыг тэр чинь нууцаар явуулж байгаа ш. Тэр уутаар мөнгөийг шүүгч нарт өгж байгаа бичлэгүүд нь гарч ирээд энэ ордыг хуулийнхаа дагуу ус буцааж авсан байхгүй юу? Хуультай. За багч гэсэн мэдээлэл авбуу. За тэгэхээр юу болваа гэхээр яг энэ жижигхэн одоо хүнээр бол та нарын гарт байгаа нэг бүгж гэсэн үг. Хүнээр. 55 орд чинь бүхэл бүтэн энэ бие. Ганцхан бүгжээр бүх ахмадын 6 сая хүртэлгэрийг тэгэлж болж гэнэ үү? Ганцхан бүгжээр та бүгжтэй нь. Амар том бүгжтэй юм. Чинийх ч гэсэн том юм байна. Өөр нэг нарийн бүгж байдаг штэ. Энэ шигтгэе мэгтгэе юм. Ийм бүгж гэсэн үг. Ийм бүгжээр миний биеийг 55 гэж бодъё. Ийм бүгжээр бид нар бүх ахмадуудынхаа өрийг дарсан юм аа гэж зүүрлж хэлэх гээд байгаа байхгүй юу? За. Болсон явдал ярьж байна. Болсон явдал ярьж байгаа шүү. Монгол улсын ерөнхийлөгчөөр 4 жил ажилласан хүн худлаа ярихгүй тийм ээ? Итгэж байгаа үстэй. Тэгэхээр би одоо та бүхнээр дэмжигдэж ерөнхийлөгч болсон. Тэр хүн болгон ерөнхийлөгч болоод байдаг ажил биш. Би үүргээ биелүүлэхийн тулд энэ мэдээллүүдийг эргэн бүрт хүргэж өгөх ёстой. Энэ олон найз нараа одоо үзэл бодлороо нэг энэ 20 гаруй жил бид нар энэний төлөө явсан эдэртэйгээ нийлээд хөгдөг аян дээрээ та бүхнээс дэмжлэг авах гээд явж байгаамаа.
За би олон удаа Увс аймагт ирж байсан. Анх 92 онд ирж байсан энэ Туваа руу 8 их гэж явж байсан. Бас хөгтөө зүйлүүд олон байдаг. Бас маш халуун дотноор хүлээж авдаг. Би 83 оноос 90 он хүртэл улсын шигшээ багт 7 жил байсан. Олон сайхан бөхчүүдтэй нөхөрлж явсан. Тэрний дотор Увсын бөхчүүд бас олон байдаг. Би 2006 оноос 2 холбоо авсан байдаг. Нэг нь Монгол улсын жуудаа бүхий холбоо. Нэг нь Монголын ардчилсан холбоо. Хоёулаа зорилготой. За 2006 онд Батэрдэн аврагтайгаа яриад Батэрдэн аврагаа би нэг жуудаа бүхий холбоог 2 жил удирдаад үзье. Яагаад 2008 онд Бээжинд олимп болно. Энэ олимпийн тэнгэрт анх удаа Монголынхаа төрийн соёмбыг мандуулъя. Дэлхийд даяараа 5 тэрбум хүн үздэг юм аа. Хятад улс Монгол гэж тусгаар улс байдгийг бас үзүүлъя. Гэсэн 2008 онд бид нэр олимпийн аврагтай болсон тийм ээ. За энэ ардчилсан Монголын жуудаа бүхий холбоо. За тэр үед бид нар Цагаанбаатар дээрээ найдлага тавьж ирсэн. Харамсалтай Цагаанбаатар тэмцээний өмнөхөн хавиргаа углаад маш хүнд гэмтэлтэйгээр барилцсан эхний дөрөгт ялагдсан. Тэгээд надаа юу хэлжсэн гэж. За багшаа би энэ удаа жоо хацгүй байлаа. Ирэх жилийн дэлхийн аврагт би дэлхийн авраг болно. Тэр нь 2009 онд Голландын Роттердам хотод болж байсан. Та бүхэн санаж байгаа бол дэлхийн авраг болчоод бүсэн дээрээ чемпион гэж бичээд. Санаж байна уу? Ховорхон тохиолдолтой. Гэвч өөрийгөө жуудаа бүх олимпийн төрлөөр дэлхийн авраг болно гэдгээ бүсэн дээрээ өөрөө бичиж оёод гарч ирээд авраг болоод тэрийг харуулж байгаа байхгүй. Ингээд жуудаа бүхий холбоог одоо хүртэл би бас яадаг л олимпийн аврагтай болсон, дэлхийн аврагуудтай болсон. Ингээд манай Сумьяга бид нэр эмэгтэй олимпийн авраг болох гэж Рио де Жанейрод сойсон Бразилд. Харамсалтай нь мөнгөн медаль авсан. Бас нэг жоохон шүүгчийн асуудал орсон л доо. Дараа нь Токиогийн олимпиад урнаага анхны эмэгтэй олимпийн авраг болох гэж зорьсон. Харамсалтай нь хүрэл медаль авсан. За сая Лондонгийн олимпиад, Парисын олимпиад хөвсгөлийн баасан хүүгээ олимпийн авраг болох гэж сойсон. Харамсалтай нь мөнгөн медаль авсан. За ингээд энийг яагаад яриад байна вэ гэхээр би энэ холбоо авсан гэж байгаа сонирн байж магадгүй энэ чинь бүгдээрээ бүх сонирхдаг юмс. Ингээд манай Цагаанбаатар олимпийн хүрэл медаль Монголын дэлхийн анхны авраг. Ингээд хөдөлмөрийн баатар гэдэг одоо хүндтэй цолыг авсан манай Цагаанбаатар. За мөн Сумья маань Дорд сүрэнгийн хоёулаа баруун дуран сум их тийм ээ. Сумья маань бас Будапешт болсон дэлхийн аврагаар дэлхийн авраг болсон. Японы тамирчинтай 14 минут барилцсан. Ингээд дэлхийн аврагын алт 2 хүрэл медальтай, олимпийн мөнгөн медальтай. Бас энэ шавилхан охин бас юу боллоо? Хөдөлмөрийн баатар гэдэг хүндтэй цолыг бас гардуулж өгсөн. За өвний багш манай Наранбулаг сумын хараад Балжин аврагтаа бас ардын багш хөдөлмөрийн баатар цолыг үеийн олимпиад медаль авсан учраас би бас гардуулж өгч өгсөн гэдгээ бас та бүхэнтэй хэлэхэд таатай байна. За дараагийн холбоогоо ярь. Ардчилсан холбоо. Ардчилсан холбоо 89 онд байгуулагдсан манай олон намын эцэг байгууллага. Энэ манай хэд бол бүгд ардсан холбооных. Энэ холбоо ардсан холбооны зорилго энэ нам бус төрийн бус байгууллага. Монголын ардчлалыг, Монголын тусгаар тогтнолыг энэ Монгол орныг худалдагдахгүйгээр авч явах ийм холбоо юм аа. Одоо хүртэл бид энэ газрын баялгаа тусгаар тогтнолоо яриад явж байна. Сая манай мөнгө баясгалан дээр 47 дугаар өргөргийг ярьлаа. Сая дунд говийн нутагт байгаа тэр салхитын мөнгөний орчдын дотор байгаа штэ. Авсан байгаа үсттэй. 1945 оны 10 сарын 20 гээд ярьсан. Одоо 2045 оны 10 сарын 20 болоход ерөөсө 20 гаруйхан жил байна. Дахиад цанд хураалт явуулвал 51% нь хятадын мөч болё гэдэг үгүүл яах вэ? Тэр үед чинь баялагийг чинь бүгдийг нь авцсан байна. 1958 оны 2 солонгосын дайн. Одоо хүртэл 2 солонгос байж байгаа шүү дээ. Хуваагдсан, хооронд нь дайн болгоц.
Өвөр Монголын нутгаа бид нар алдсан шүү. Туваагаа алдсан шүү. Ийм аюулууд байдаг юм аа. Энийгээ бид нар бас ярьж хэлж явахгүй болохгүй байна. Энэ төрийн түвшээ гэдэг чинь хэдийгээр тангараг өргөдөг ч гэсэн тангараг өргөдөг нь худлаа юм байна. Төрийн сайд гэдэг чинь бидний бодоод идэг сайд бас биш юм байна. Ерөөсөө ингээд наадан болох, цагаан сар болох, баяр төгөөлөл энэ асуудлууд ингээд ороод ирдэг. Тэгэхээр бид сэргэг байх ёстой байна. Тийм ээ? Соргог байх ёстой юм байна. Монголчууд минь ээ. Нам харгалзахгүй шүү. Ингээд одоо тойроод явж байна. Хоёр дахь аян маань явж байна, хөгдөг гэж. Эхний аян маань үр дүнтэй болсон. Газар нутгаа бид нар ямарч байсан өгөхөөргүйгээр болсон. За саяхан сонгуулийн дараа арчилсан нам хамтарсан зовсогт ороод хууль зүйн сайд Алтан гэрэлгийн залуу болсон. Энэ залуу сонгуулиар ярьж явж исэн Монголын газар нутгийг баялагтай дуудлага худалдаагаар өгдөг засгийн газрын журмыг цуцалсан. Дуудлага худалдаа штэ. Сая манайгүйсгэлээ асуулаа та нарт 7 тэрбумтай хүн байна уу? Дуудлага худалдаагаар хятадуудыг давж дуудах мөнгөтэй хүн байхгүй шүү. Дэлхийд даяараа байхгүй шүү. Тэрийг цуцсахгүй, тэрийг уул уурхаан сайд Гамбаатар гэдэг хүн оруулж ирээд батлуулсан байгаа юм шүү дээ. Чи болсон явдал бас. Өнгөрсөн жил болсон явдал. За энэ залуу одоо бас зоригтой үзэж байгаа. Юу гэж байна гэхээр хууль бусаар хөрөнгөцсөн улс төрчдийн хөрөнгийг хурааж сан байгуулна гэж. Зөв шүү. Одоо тэгж хэллээ гэж элдвэрээ хэлүүлж байгаа. Тэгээ энэ баялагын санг та нар нэг анхаараарай. Баялагын сангаа гаргадаа. Энэ өнгөрсөн оны 4 сард батлагдсан. Сая шинжлэгдсэн. Үндэсний баялагын сан, ирээдүйн өв сан, хоримтлын сан, хөгжлийн сан гэж. Тэгэхээр тэр стратегийн ордууд маань орлого нь энэ санд руу ороод энэ 3 чиглэлээр хуваарлагдах байхгүй юу? Бас л нөгөө хөгжсөн орнуудыг дуурайж байгаа. Баялагын санг бид нар олон жил ярьсан. Нэг алдаа гаргачихгүй хүн шиг, буруу юм хийчихгүй хүн шиг байхын тулд гэж энэ чинь үе үеийн парламент дээр ярьж хагаад өнгөрсөн онд батлуулчихж байгаа байхгүй. За ингээд үг олдож өхөр холдлоо. Дараа нь асуулт хариултууд байгаа. Сонирхсан асуултанд бид нар бас хариулнаа. За баярлалаа.